Тэгэхээр хууль зүйн байнгын хороо нэлээд юм болж байгаад түрүү хуралдаад олонхын саналаар эдгээр саналуудыг оруулж ирсэн. Бодвол олон талаас нь бодож байгаад энэ асуудлыг оруулж ирж байна. Ямар ч байсан энэ эрүүдийн шүүх явдлыг гаргасан тохиолдолд тэр одоо хангалттай үндсэл байвал шүүхийн ерөнхий зөвлөлдөнд тавиад эхлээд бол одоо эрхийн төдгөл зүүлж байгаа шалгах юм байна. Прокурор авилгатай тэмцэх газар дээр мөн ялгаагүй ийм асуудал гарах юм байна гэдэг үндсэлээр хууль зүйн байнгын хороо дүгнэлтэд оруулаад тэгээд Арднас эд дарга Нямбаатар санд гаргасан Нямбаатар нар тайлбарлаа. За өнөөдөр энэ танхимд гишүүд бол энэ асуудлыг аюулгүй зөвлийн зөвлөмжийг үндэслээд өөр бусад одоо асуудлаар нээлттэйгээр энэ асуудлыг аюулгүй байдал, үндэсний аюулгүй байдалтай холбоотой 10 асуудал гэж байна. Энэ асуудлын хүрээнд одоо авч үзэх нь зүйтэй маа гэж ингэж үзсэн байна. За үндсэн хуулийн үзэл баримтлалын тухай өчигдөрөөс хойш ярьж байна. Тэгэхээр бид бүхэн одоо энийг яаж зөв гарц? Энэ эрүүдийн шүүхийг бол одоо тэрийг одоо хамгаалах эрүүдийн шүүхэн зүйтэй гэж үзэх хүн Монголд бол одоо байхгүй гэж ингэж одоо бодож байна шүү. Энэ танхимд байдгаа Монголд байхгүй. Дэлхийд бараг байхгүй байна. Дэлхийн нийтээрээ энэтэй тэмцэж байна. За мөн түүнчлэн шүүхийн хараат бус бие даасан байдалд ноцтой хор хохирол учруулна гэдэг томьёолоор бас нэг үзэж болох юм. Янз бүрийн хувилбараар бол одоо бид энэ асуудлыг бол одоо авч үзэхин шаардлагатай байна. Тийм учраас өнөөдөр орж ирээд жичирч дайраад шууд гаргаж байгаа бол явдал бол алстаа бол үр дагавар нь одоо яаж тусах юм бэ гэдгийг бол би хэлж мэдэхгүй байна. Би өчигдөр энэ танхимд тэр одоо бичлэгийг бол их хурлын гишүүд хаалттай үзэх санал гаргасан. Одоо үздэсгээ хэрэгтэй байна. Ер нь эрүүдийн шүүх асуудалтай холбоотой энэ заалтын хүрээнд энэ удаадаа явъя. А бид засах асуудлуудаа бол нэн даруй засах хэрэгтэй байна. Ийм учраас улсын их хурл хууль санаачлах эрхийнхээ хүрээнд тэр шүүгчийн эрх зүйн байдлын хууль, прокурорын хууль, авилгын эсрэг хуулиудад нэн даруй өөрчлөлт оруулах нь зүйтэй гэж үзэж байгаа юм. Ер нь органик хуулиудаараа бид бүхэн гажууд л хийсээр байгаа сүлд нь ийм юм болцсон. Бид органик хуулиндаа найцсан үндсэн хуульчилсан хууль гаргаад энийг зохицуулчих болох юм а гэсэн харамсалтай улс төрийн хүсэл зориг бол дутаад байдаг байхгүй юу? Тэгэл аргаа бараад бид үндсэн хуулийнхаа дотор тодорхой заалтуудыг оруулж өгөх шаардлага байгаа учраас л энэ асуудал яригдж байна. А хугацаа алдах гад байна гэдэг л юм яриад байгаа. Тэгэхээр хугацаа алдах хэрэгхэн гээд байгаа учраас энэ хууль зүйн байнгын хороо дахиад ажиллах хэрэгтэй байна. Би ямар гормийн санд гаргаж яаггүй эхнийх нь ингээд нэг ижил зарчмаар хураагдсан тийм үү саналууд эхнийх нь унчж байгаа учраас сүүлийнх нь бол хураах шаардлагагүй болж байгаа маа гэж. Би бол ийм учраас бол энэ одоо хилэлцүүлгийг бол дахиж одоо дараагийн хоёр саналыг бол явуулах шаардлагагүй гэсэн ийм гормийн санал гаргаж. Энэ 17 дугаар зүйл